Сайн байна уу? Та бүхэнний crime time playlist-д тавтай морил. Энэ хүү playlist-ийг би болсон бодтой гинт хэрэгүүдийн талаар ярьдаг байгаа. Харин сүүлийн үеийн хэрэгүүд маань дандаа Halloween-ы баяртай холбоотой хэрэгүүдийн талаар ярьж байгаа мөн фактуудын талаар ярьж байгаа. За ингээд бүгдээрээ шууд гинт хэрэглүүг орцгоё. За бүгдээрээ эхний хэрэгтэйгээ танилцахын тулд Doreen хэмээх бүсгүйтэй танилцах хэрэгтэй. Doreen-ийн хувьд гэх юм бол 1952 онд Калифорний мужид төрж өссөн байгаа. Олон хүүхэдтэй айлын нэгэн охин. Тэгээд ээж аав их ч ах нартайгаа нэлээд хөөрх харилцаатай байдаг. Багаасаа л нэг тийм дуулж бүжиглэх дуртай, өөрийгөө айгүй тодорхой илэрхийлчдэг юм охин байсан л та. Doreen өсөж том болоод сургуульд ороод их сургуульд орохдоо ч гэсэн ер нь бол ирээдүйд юу хийхээ тодорхойлчихсан байсан. Би хүнд туслах мэрэгжил сонгон тийм болохоор би эмнэлгийн салбарт эмч болон сувлэгчийн мэрэгжлийг сонгоно гэж бодоод тэр зөвлөө чиглээд суралцаад тэгээд сувлэгчаар төгссөн байгаа. Ингээд ажил мэрэгжилтэй болоод амьдралаа авч явж байхдаа 1975 онд Майк хэмээх залуутай танилцсан. Майк хэвд гэх юм бол Doreen-ос бүр шал өөр хүн. Doreen ямар гэгээлэг, өөдрөг, найс нөхөдтэй үдшилэгт дуртай хүн билээ дээ. Харин Mike Hood гэх юм бол олноос өөрийгөө тусгаарладаг, найс нөхөд бараг л байхгүй, гэр бүлийн харилцаанч гэсэндээ тийм таатай биш хүн байсан л да. Гэхдээ Mike-ийн энэ шалтгаантай Mike багада өвдснөөс болоод ер нь бол нэг тийм төгдөрдөг болчихсон. Тэгээ хаяа би энэ нилийн мууддаг. Гэхдээ энэ нь бол Doreen-ийг Mike-д хайртай болохыг нь зогсоогоогүй. 75 онд Doreen Mike хоёр танилцаад л тэр даруйда үржиж татнасаад удалгүй гэр бүл болсон байгаа. Mike хэвд гэх юм бол Doreen-та сууснаас хойш бүх юм нөршлөгцөө яг л амьдралд нэг шинэ гэрэл гээгээ утаа учир гараад ирсэн юм шиг. Тэгээд бибинээс хитрхийн өөр болохорч тэр үе нэлен их татагдчихсэн л да. Ингээд 75 он танилцсан хоёр маань тэр даруйда л баг хэдхэн сарын дараа гэрлээд утаггүй 76 онд хүүтэй болсон. Хүүдээ Paul гэдэг нэр өгсөн байгаа. Ингээд л Майк, Doreen, Paul нар амьдарч исэн баган. Гэхдээ Paul-ыг төрүүлснээс хойш Майк болон Doreen-ийн харилцаа муудж эхэлсэн. Мэдээж санхүүгийн асуудлууд, бас үйл ажиллагаа асуудлууд маш ихээр гарч ирж исэн. Анх бибинээс өөр тал нь бибинийг татаадсэн бол одоо чип дээр хитрхээ өөр хүмүүс юм байна гэдэг нь асуудал болж эхэлсэн. Ялангуяа Doreen-ийн хувьд нэлээд асуудал болсон л тоо. Doreen чинь карьертэй, ирээдүйн зорилготой, тэгэд бас маш олон найз нөхөдтэй хамт олонтой хүн. Гэтэл Mike ер нь бол энэ бүгдээс нь Doreen-ийг жоохон холдуулад байсан. Дээрээс нь Mike хувьд гэх юм бол ажил мэргэжлийн хувьд Doreen-ос арай даагуур л да. Нэгэн үйлдвэрт будагчнаар ажилладаг. Гэхдээ Mike-ийн ингэж амжилтгүй байгаад бол Doreen ууралдаггүй байсан. Зүгээр л тэр хоёрын үйл ажиллагаа асуудлууд маш ихээр гарч ирж исэн болохоор Doreen ч тэр Mike ч тэр бибинээсээ залхаж эхэлсэн. Тэгээд л за хоёулаа ер нь салсан зүгээр юм байна гэдэг шийдвэр төрээд 1977 онд гэрлэлтээ салгасан. За үүнээс хойш бол Mike-ийн хувьд сэтгэл гутралд орсон. Mike энэ салалтыг хүлэн зөвшөөрч чадахгүйсэн. Бас Paul хүүгээсээ хол байгаа байдлыгаа хүлэн зөвшөөрч чадахгүйсэн. Гэхдээ Doreen-ийн хувьд гэх юм бол хүүхдээгээ аавтай нь уулзсаар л байсан. Mike хэвд гэх юм бол амралтын өдөр болгон хүү Paul-тай уулзах боломжтой бүх юм нээлттэй. Doreen-ийн хувьд гэх юм бол хоёулаа ичнээс алсан ч гэсэн ингээ хүүхдээ дундаа өсгөх сайхан амьдарч болноо гэсэн өөдрөг төлөвлөгөө гаргаад хахад Mike хэвд гэх юм бол ямар ч тийм боломжгүй. Яагаад чи надаас салж байгаа юм гэдэг зүйл дээр л гацчаад байсан. Mike яг ийм сэтгэл санааны байдлаар хэцүү байхад Doreen аль хизээ дараачихаа гэрэл хүнтэй танилцчихсан байсан. Энэ хүнийг нь Charles гэдэг. Charles хэвд гэх юм бол яг л Doreen-тай байхад бүх зүйлээр нийцдэг. Charles олонтой, ажил төрөлтэй, ер нь бол нэгэн амжилттай. Гэхдээ энэнд нь бол татагдаагүй. Зүгээр Charles нэг тийм дулаахан нэрэг, бусадтай айгүй гоё сайхан харилцаатай байдаг зүйл нь Doreen-ийг татаж эхэлсэн. Ингээд Doreen, Charles хоёр гэр бүл болоод амьдралаа эхлүүлсэн. Гэтэл энэ үед хин адч жаргалгүй байсан. Мэдээж Michael адч жаргалгүй байсан. Charles-ийн үед гэх юм бол сайн залуу учраас Mike хүсүү үед нь гэрт нэрээд хүүтэйг уулзч болно. Тэр бол ямар ч асуудалгүй байсан. Ингээд ихсэх хугацаа өнгөрсөн л дээ удалгүй Charles болон Doreen-ээр охинтой болох ч байгаа гэдгийг мэдсэн. Удалгүй охин нь төрсөн охиндоо Diana гэдэг нэр өгсөн. Тэдний хувьд бол бүр ад жаргал нь буцлаад ингээ сайхан гэр бүл үүсээд явж байгаа штэ. Гэтэл тэдний хүүхдтэй болсонд Mike маш дургүй байсан. Яагаад гэвэл одоо эднийх дахиад хүүхдтэй болж байгаа юм чин миний хүүд анхаарахгүй байх үү дээ. Миний хүүг надтай бүр уулзуулхаа болчих үү дээ гэдэг айц Mike-д төрсөн.
Гэхдээ тэр хоёрын зүгээс бол ямар ч тийм асуудал гаргаагүй. Ингээд амьдрал цаашаагаа явж байтал 1980 онд бүгднгийнхэн амьдрал маш харамсалтай зүйл тохиолдсон. Энэ нь юу гэх юм бол зуны халуун өдөр Дорин гэртээ хүүхдүүдэд харж байжсэн л да. Хүү Полийн хувьд бол 4 настай болчихсон. Харин охин Даяна нь бол яг 2 нас хүрэхэд явж байсан гэсэн үг. Энэ үед Дорин охиныг хараад гэрээ цэвэрлээд бас хүү Полигоо гадаа усан сандаа тоглуулад байжсэн. Гэхдээ хэсэг зуурын хугацаанд л төр анхаарал нь өөр зүйлд хандсан бахад Пол хүн насалдаад усан санд живж нас барсан. Энэ бол хүн болгонд маш хүнд байсан. Ялангуяа Майкд. Гэхдээ Майк энийг осол гэж хүлээж аваагүй. Майк бүх зүйлийг Дорин руу буруутгасан. Чиний хариуцлагагүй байдлаас олж миний хүү нас барлаа. Чи бараг албаар миний хүүг алахын тулд ингэсэн гэх мэтчилэн муухай зүйлсийг гаргаж ирсэн л дээ. Энэнд Дорин маш их эмзэглсэн. Чарльз ч гэсэндээ их нэрийг ийм байдалд байлгахыг хүсээгүй. Майкийн эсрэг одоо бүх байж болох зүйлийг лээд энэ бол осол байсан юм а гэд тайлбарлаад байтал Майк хүлээж авахгүйсэн. Майк бүр хүлээж авахгүй ч биш тэр хоёрыг шүүхэд өгөхөөр шийдсэн. Энэ хоёр бол алуурчин миний хүүг санаатайгаар алсан гэд шүүхтэр хэрэг үүсгэсэн байгаа. Харин энэ хүү хэрэг нь бол шүүхтэр цаашаа явгүй яагаад гэвэл угаасаа цэвэр энэ хүү зүйл нь осол байсан учраас энэ хэргийг ингээд хаасан байгаа. Энд нь Майк нилээн ууртаа үлдсэн. Мэдээж бүгднгийнхэн амьдралд ийм гонхтой зүйл тохиолдсон ч гэсэндээ амьдрал цаашаагаа явах ёстой. Чарльз болон Доринер юуд гэх юм бол дахиад хүүхдтэй болох гэж байгаа олж мэдсэн. Энэ үед бол 1984 оны ихэн сарууд явж исэн. Тэгэхээр 1984 оны 3 сарын үед бол утахгүй хүүхдтэй болох гэж байгаа гэдгээ мэдсэн байгаа юм. Энэ мэдээг сонсоод бүх хүмүүс Дорины гэр бүлийнхэн, Чарльзын гэр бүлийнхэн маш их баяртай байсан. Харин хүүгийнхаа нас барсанд одоо хүртэл сэтгэлээр унцан явж байгаа Майк хэвд гэх юм бол ууранд бүр их үрсэн. Яагаад намайг ингэж их зовж яхад энэ хоёр дахиад хүүхдтэй болоод ингэж амар жаргалтай амьдраад байгаа юм? Ер нь бол энэ үзэн ядалт нь нэмэгдээлсэн. Ингэж байж итэл 1984 оны Халлоуины баяр болсон байгаа. Энэ Халлоуины баярын үед гэх юм бол Дорин аль хизээ гидсэнд хүүхэд нь 8 сартаа болчихсон байсан. Удахгүй хүүтэй болох ч байгаа гэдгээ мэдчихсэн байсан байгаа юм. Тэгэхээр ер нь бол тэдний гэр бүлийнхний үед нэг охинтой удахгүй хүүтэй болох ч байгаа. За тэгээд Халлоуины баяр болж юм. Энэ өдөр үед гэх юм бол Чарльз өдрийн хугацаанд охиныгоо дагуулж яваад хөрш айлуудаараа ороод trick or treat хийгээд чихэр цуглуулж явж байгаа. Харин үдээс хойш Чарльз охиноо дагуулж ирэхээр ээж Дорин нь охиноо аваад үлдсэн айлуудаар явж охинтойгоо чихэр цуглуулна гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэгээд хамттай ойрын хоол идэн Чарльз хэвд гэх юм бол ликорын дэлгүүр ороод өөртөө коньяк аваад тэгээд ойрог гэр бүлэрээ сайхан өнгөрүүлнэ гэж төлөвлөжсэн байсан. Яг энэ төлөвлөгөөний дагуу өдрийн үеэр Чарльз охин Даянагаа аваад айлуудаар хэсч эхэлсэн. Удалгүй үдээс хойш болоход Дорин ч хоолоо хийж дууссан, Чарльз охин аваад хүрээд ирсэн. Тэр гурав хоолоо идчихэд Дорины үед гэх юм бол Даяны охин аваад цаашаа айлуудаар явах хэрэгтэй байсан. Гэхдээ Чарльз тойрог явахаас өмнө биг яс дэлгүүр явчоод ирээ. Тэгээд намайг ихээр тойрог гараарэ гэд Чарльз дэлгүүр л явсан. Энэ үед Дорин Даянаыг гэрте байж итэл тэдний хаалгыг тогссон. Энэ үед мэдээж гадуур хүүхдүүд чихэр цуглуулад явж исэн болохоор Дорин хүүхдүүд чихэр цуглуулах гад ирж ийн гэж бодоод чихрээ бариад үүднэр очиод хаалга онгойлгосон. Хаалга онгойлгосон даруйдаал маш ихээр айж цочирсан. Учин гэх юм бол Майк баг өмсчихсэн, цогсчихсэн. Энэ багныхын хувьд гэх юм бол Чонни маск зүүчихсэн байсан. Энэ үед Майк Дорины нүд рүү хараад үххэтэй бэлт гэж хэлсэн. Яг л энэ аимшигт үгийг сонсон гутлаа Дорин охин Даяна руугаа хараад яг одоо цухтаа эндээс цухтаад нуугт гэж хэлсэн. Охин нь ч гэсэндээ цухтаагаад нуугдсан байгаа. Яг энэ үйл явдлын дараа аимшигтай хэрэг болсон. Майк буу гаргаж ирээд Дорин руу буудаж эхэлсэн. Зүгээрч буутахгүй мөн Дориныг хутгалаад маш аимшигтайгаар гинтэж эхэлсэн л дээ. Энийг бол баг ярих нь ч хэцүү бүр муухай гинтээс мэдээж жирэмсэн эмэгтэй хүн байгаа гэхэд жирэмсэн эмэгтэйг маш хэрцгийгээр гинтэж одоо аминд бүрлэхийг завдсан. Тэгээд Майк бол яваад өгсөн байгаа. Яг энэ үйл явдлын дараагаар
Чарльз гэртээ ирсэн. Чарльз үүдэнд орж ирэл энэ аимшигтай зүйлийг хараад цочирдсан. Хаа сайгүй цус. Тэгээд өөрийнх нь ихнэр ухаангүй хөвтчихийг хараад сандарч ихнэрлүүгээ гүйж явахдаа Чарльз бүр цусанд нь халтарч удаад бүдэрч унсан байгаа. А хуршүүдийн хувьд гэх юм бол Майкийн гаргасан буундуг аль хэзээ сонсчихсан. Тим болохоор эрүүлийн цагдаа дуудсан байсан. Яг Чарльзыг орж ирээд удаагүй байтал эрүүлийн цагдаа нарч ирсэн. Эрүүлийн цагдаа нарын нүдээр анх харахад бол энэ хэрэгт шууд Чарльз буруу там шиг харагдчихсан. Яагаад гэвэл цусанд булагдчихсан. А бараг л үхчихсэн байгаа юм шиг бүсгүйг тэрцэгтжсэн. Яаралтай Дориныг эмнэлэг рүү авч явсан, харин Чарльзыг баривчлаад мэдүүлэг авч хэлсэн. Харамсалтай Дорин эмнэлэгт хүрэгдэж амжилгүйгээр нас барсан байгаа юм. Доринч нас барсан, Дорины хэвлийд байсан хүүхэд ч гэсэндээ амжигтайгаар нас барсан. Харин үрдөгчид хэргийн газрыг судалж үзээд ер нь бол бараг хэдхэн минутын дотор л энэ хэргийг Чарльз хийгүү юм байна гэдэг олж мэдсэн. Учир нь гэх юм бол Чарльзийн өмсөн гутлаас шал өөр мөр цусан дээр халахад энэ хэргийн газраас оргон зайлсан болох нь харагдчихсэн. Дээрээс нь яг тэдний байшингийн өмнөх зүлгэн дээр нэг чонын баг байгааг олж харсан. Мөрдөгчид Чарльзаас хэн бийж болох уу гэдэг талаар асуусан талаа Чарльз маш их сэтгэл санаагаар унсан байсан. Гэхдээ ер нь Дорины хуучин нөхөр Майк тэдний амьдралд ямар их зөөцөж занл хийдэг байсан талаар нь мөрдөгчдөд хэлсэн. Мөрдөгчид үүнийг сонссон даруйдаа л Майкийн гэрт очсон. Майкийн гэрт очиход бол машин байшингийн гадаа байсан. Харин хаалгын тогшоход дотроо гэрэлтэй хэрнээ бүр ингээд хаалганы цан ус сонсогдоод байгаа юм нэлийн удчиж хаалган голгосон. Мөрдөгчид нэлийн сэжиглэнгүй майкийг ажиглахад зүүн гарандаа маш их хэмжээний шархтай болоод цус алдчихсан байсан. Чиний гаранд юу тохиолдсон бэ гэхэд би харин хутгатай юм гэж яагаад гар юм болгочлоо. Энэ бол үнэхээр шууд мөрдөгчдөд харахад ойлгомжтой байсан. Мөрдөгчд өөрөө чи хийдэм тодорхойлгосон тэгээд гэрээ чи нэг чих шаардлагатай байна гэд гэрлүүн орсон. Гэтэл майкийн гэрийн хаасаагүй ингээд цусны толпнууд байсан. Дээрээс нь майкийн гэрийг нэгжиж явах хавцад бичиг баримтуудыг нэгжиж яагаад зэвсэг эзэмших бичиг баримтыг олж авсан. Тэгсэн чи энэ зэвсэг нь яг Дориныг алсан зэвсэгтэй таарч исэн. За ингээл мөрдөгчд бүхэн тодорхой болсон учраас майкийг цагдаа хэсэг рүү авч явсан. Энэ үед мөрдөгчд үлдээд бас майкийн гэрийг нэлээд самансан л да. Энэ үед бас дахиад эд мөрийн баримтууд олсон нь юу гэх юм бол майкийн машин дотор бас цусны маш олон толбонууд энэ тэмдгүү харагдчихсэн. Дээрээс нь майкийн гэрт бичиг баримт болон зургнуудыг нь үзчихэтэл хэдэн жилийн өмнө Халловины баяраар яг тэр Дорины хэргийн газрын гадаа олцсон чоны маскийг майк өмсчихсэн зургаа хуулсан байхаг нь олж харсан. Тэгэхээр хэдэн жилийн өмнө Халловины баяраар өмссөн чоныхоо маскийг өмсөөд хуучин ихнэрийг тэгж аимшигтаар хөнөөсөн гэсэн үг. Мөрдөгчид энэ бүгдийг цуглуулсаар байсан. Ингэж хагаад майкийн гараж руу орсон. Гэтэл майкийн гаражинд хоёр авс байсан. Энэ хоёр авсыг бол аль хизээ засаж янзлаад бэлтчихсэн байсан. Дээр нь хоёр загалмайтай. Мөрдөгчид энэ бүх эдмөрийн баримтыг цуглуулад хилц дээр ирээд Майкаас дахиад дэлгэрэнгүй асуултуудыг асууж эхэлсэн. Энэ үед Майк ер нь бол хэргийг хүлэгт бэлэн болчихсон байсан. Угаасаа л ийм олон эдмөрийн баримт олдчиход байхад Майк одоо хайч чадахгүй. Мөрдөгчид Майкаас чи яагаад ийм амжигтай зүйл хийсэн юм бэ? Энэ хоёр авс ямар учиртай юм бэ гэхэд би энэ хоёр авсанд нэгэнд нь Чарльз хийгээд нэгэнд нь Дорины хийгээд чигүүлэх гэж ирсэн. Яагаад гэвэл тэр хоёр миний хүүхдийг чигүүлсэн. Яг ийм амжигтай зүйл хэлсэн. Чарльзийн хувьд гэх юм бол ихнэр хүүхдээ алдсанд үнэхээр хэцүү байсан, ойлгомжтой. Харин Азар гэх юм бол Даяны охиныхны хувьд гэх юм бол ямарч бэртэж гэмцсэн зүйлгүй өрөөнөөс алдсан. Ээж нь нас бархаас өмнө охиндоо гэлт цухтаагаад нуугд гэж хэлсний дагуу өрөөнд ороод нуугдсан байсныг нь цагдаа нар бол аав Чарльз нь олсон. За тэгээд мэдээж шүүх хурлаас гэх юм бол Майкт насаар нь хорь хялыг өгсөн байгаа. Дорины үхлийн үед гэх юм бол нэгдүгээр зэргийн аллаг, урднаас төлөвлөсөн аллаг гэд цаа зарах хял өгсөн. Харин гизэнд нь байсан бяцхан хүүхдийн үед гэх юм бол мөн л хэрэг нэмэгдээд явсан. Майк мэдээж одоо нэлийн хөвгшөрч гисэн цаазын хялыг хүлээгээд шоронд байж байдаг л гэсэн. Гэхдээ Майкийн зүгээс гэх юм бол
бол энэ аимштай хийсэн хэрэгтэй одоо хүртэлтэй огтхонж харамсаж гимшдэггүй гэсэн. Ингээд бодохоор энэ хэрэг үнэхээр аимшигтай. За харин дараагийн хэрэг гэх юм бол одоо хүртэлтэй тайлагдаагүй хүүтэн хэрэг байгаа. Яг иймэрхүү хэрэг судлахаар би яагаад чинь нэлээд бодолт автаад үлдчихдэгтэй яагаад ингэсэн юм бол гэд ялангуяа энэ хэрэгийг судалчаад би бүр маш их гайхсан. Яг одоо хүртэл надад асуултууд байна. Мэдээж интернетээр хүмүүс ч гэсэндээ дор бүрний энэ хэргийг мөрдгөөд энэ хэрэгээс ямар нэг юм гарах гад үзтiin бэлээ. За тэгэд энэ хүү хэргийг ярихын тулд бүгдээрээ 1981 онд явах хэрэгтэй. 1981 оны 10 сарын 23-ны өдөр Kurt хэмээх 17 настай хүү гэрээсээ гарч явсан байгаа. Ээжийг нь Dorothy гэдэг, аавыг нь Ken гэдэг. Curtis гэх юм бол дээрээ 3 ахтай. Тэгэхээр 4 хүүтэй айлын бага хүн гэсүг. Ээж автаа хамгийн дотн байдаг. Curtis гэх юм бол ахлах сургуульд явдаг. Ер нь бол нэг тийм асуудалд оролцолтой байдаг хүүхэд биш. Сайн хүүхэд ер нь бол ээж аавын хүүгэн дандаа ордог. Тэгээд айлын бага болохоор ч тэр нилийн их ээж аавдаа худлаа ээлдэггүй. Ээж аав нь дандаа эрхлүүлдэг болохоор ерөөсөө худлаа яриадах шаардлага байдгүй. Харин 10 сарын 23-ны яг энэ 5 дахь өдөр ер нь бол ээж аавдаа би найзуудтайгаа уулзчаад ирье гэж хэлээд гар явсан байна. Харин оройн нилийн хачирхалтай зүйл басна юу гэх юм бол Kurt гэртээ ирээгүй. Яг мэдээж өсвөр насны хүүхд гадуур найзын дохонох ч юм уу тохиолдол байна л да. Гэхдээ энэ нь бол Kurt-ийн хувьд нэлийн хачирхалтайсэн л да. Kurt ингэж хиллгүүгээр гадуур хондгүй, тэглэж юу нэгж оройтдаг төрлийн хүүхд биш. Тэгэхээр ээж аав нэлийн гайхсан ч гэсэндээ дөрвийн дөрөв хүүтэй айл болохоор заа заа тэгэл манай хүү том болж байгаа юм чи найзын дохочод хончиж байгаа л гү дээ. Нэг санаа зовоодох зүйл байлгүй. Угаса хүн нэг их муу юм хийгээд байдаг болохоор тэгээд өглөө гэрте ирчихвэл үгүйж бодоод ингээд амарсан байгаа. Харин маргааш өглөө сэрээд ээж нь хүүгээ сэрэх гээд өрөөлөн орсон чинь байгаагүй. За энэ үед л ер нь бол жоохон айж эхэлсэн. Ялангуяа ээжд нэг л нэг тийм сонин зүүн сав татаадсан болохоор нөхөртэйсэн хоёулаа ер нь хүүгээ хайж эхэлсэн дэр ха нэг л хачин санагдаадах юм Kurt ийм үйл гаргадгүй дээгээд аав ч гэсэндээ шууд зөвшөөрөөд за би ингээд хөршийнхөө иргэн тойрноор хай харин чи найз нөхөдтэй нь холбогдсон. Мэдээж тэдний амьдардаг хот бол жижигхэн хотоос ер нь хөршөөд бие биенийг таньдаг хөршийн холбоо сайтай нэг тийм газар байсан баган. Тэм болохоор аав нь ерөөхдөө бол энэ тэнүүр алхаад хүүгээ хайгаад хүмүүсээс ч ихсэн сурвалж ийсэн. Харин ээж ихнүүд гэх юм бол өчигдөр уулзна гэд гарсан найзууд нь холбогдсон баган. Найзуудынхан зүгээс гэх юм бол бүгд л исэн минь гэрте байсан. Тэгээд Curti хаан байгааг сайн мэдгүй байсан л да. Гэхдээ ээж нь ер нь бол найз нэрийнх нь хэлж байгааг үнд нэг л итгэхгүй байсан. Мэдээж л өсөр насны хүүхдүүд бибиний хангээд хаан байсан эсэхийг ээж авсан нуух тохиол гардаг да. Яг л тийм тохиол болоод байгаа юм болоо гэж бодоод ээж нь өөрөө гадуур яваад ерөн тойрныхоо хөршүүд болон хүүхэн таньдаг хүмүүсээс асууж эхэлсэн л дээ. Гэтэл хүмүүсийн ярианаас бол оо Kurt найзуудтайгаа өчигдөр нэг Halloween-ийн үдшилтэд орно гэж явж исэн. Нэг Сьюзен гэд бүсгүй нэг Halloween-ийн үдшилтийг хийж байгаа гэж сонсгдсан гэл ер нь ингээд ам дамцсан яриа сонсоод за тэгээд тэр Сьюзен гэдэг бүсгүйг олж гэрт нь очиж уулзахар очисон. Гэтэл Сьюзен гэрте байгаагүй харин Сьюзентэй амьдардаг нэг өөр эмэгтэй байсан. Энэ үед Curti Age нь Сьюзентэй яралтай ярих хэрэгтэй нь Сьюзнийг ирэхээр надтай холбогд гэж хэлж өгөөч гэж гуйгаад гэрлөө гавсан баа. Ээж аав хоёр нь бол санаа зовсон байдалтай байсан. Гэтэл удалгүй орой одоо энэ чи хагасны өрөө гэсэн үг шүү дээ. Тэр Сьюзний химих бүсгүй Dorothy-тэй холбогдсон. Ээжтэй нь холбогдоод аа сайн байна уу би Сьюзен байна. Ямар хэрэгтэй ирсэн бол гэхэд аа би Curti ээж Dorothy баамаа. Тэгэд манай хүүхдүүдтер тана гэрт цохогц үзэлгэлдэр байсан гэж сонслоо. Тэгэд хүмүүс нь одоо хүртэл гэрте ирдгүй гэхэд Сьюзен юу хэлсэн гэж би Kurt гэж таньдахгүй тэлээч өчигдөр манай гэрт ямар ч үзэлгэлэг болоогүй. Яг энийг сонсол бүх зүйл аимшигтай санагдаж эхэлсэн. За нэг л хэрэг биштэй явлаа гэдэг шууд ойлгосон. Хагасаны нилийн орой болсон байсан болохоор ээж ихэн зүгээс гэх юм бол хүүгийнхаа зургийг хайж байна, алга болчихлоо гэд бичгтэйгээр маш ихэр хөвлөж эхэлсэн. Тэгээд маргааш өглөө нь буюу бүтэн сайн өглөө аав нь цагдаа хэлчрээ яваад хүүгээ алга болчихлоо гэдэг мэдээллийг өгсөн. Тэгэхээр цагдаа нар бас хайж эхэлсэн гэсэн үг.
Харин ээжийн хувьд гэх юм бол нөгөө хүүгээ хэвлсэн хайч байна, алга болчихлоо, missing person гэдэг пострууда хаасайгүй тэр жижиг хотынхоо бизнесүүд, дэлгүүрүүд болон өсчний газар гээд байж болох бүхэл газруудын шилэн дээр наагаад модон дээр бас хадчихсан хүмүүс ч гэсэн дээр нь тусалж исэн. Ерхэтэй бол тэр хотын тэр хэсэг хөрш хүмүүс нь бол Kurt алга болчихлоо гэд бүгд хамттай хайж исэн гэсэн үг. За ингээд л бүтэн сая өдөр өнгөрчихөж байгаа. Тэгэхээр чи Kurt 5 дахь өдөр гараад алга болсон гэхээр чи бүтэн нэг тал өдөр тэгээд хагас өдөр тэрчихтэй байхгүй бүтэн сая өдөр тэрчихтэй байхгүй. Энэ бол хизээч Кёртос гарах зүйл биш. За ингээд байж итэл ээж нь дахиад хотынхоо хүмүүсээс сургалж байгаа. Аавынхын зүгээс гэх юм бол өдөр болгон тэр 95-ноор явж шалгаад байгаа. Ээж нь дахиад хотынхоо хүмүүстэй ярилцаал хамгийн сүлд юу болсон энийг тэрийгэд шинэ мэдээлэл цуглуулж итэл нэг пицца төгөөдөг залуугийн хэрэг сонсон. Энэ залуу ихтэй Сьюзний гэрт үдшилэг болохгүй гэж юу яриад байгаа юм бэ? Сьюзний гэрт халууны үдшилэг болсон. Би бүр пицца өргөж өгсөн гэж хэлсэн. Юу гэсэн үг вэ? Сьюзен тэгээд ямар ч үдшилэг болохгүй гэж хэлсэн. Яаж ч энэ Сьюзен гэд бүсгүй надад худлаа ярьд энэ гэдгийг мэдээд ээж нь Сьюзен та утсаар албагцсан. Ээж нь пицца түгэгч залуугийн хэлсэн зүйлээ хэлээд Сьюзен шууд тулгсан. Чи яагаад надад худлаа ярьд байгаа юм гэхэд Сьюзен за үннийг хэлэхэд гээд өөрөө ярьсан түүхийг тэр чигт нүүрслээд ярьсан. Үнийг хэлэхэд халууны үдшилэг болсон. Гэтэ танаа хүү болон танаа хүүгийн найзууд бол тэнцээ байсан хамгийн жоох хүүхдүүд нь тэгээд дандаа насан туршсан хүмүүс ирсэн. Ялангуяа Детройтоос хөрш хот болох Детройтоос нь маш олон хүн ирсэн лээ. Тэгээд бас заримыг нь таних хүмүүс байсан. Танаа хүү Кёртиг бол харсан. Миний лав харахад бол танаа хүү маш их хэмжээгээр ууж исэн гэж байгаа. Энийг сонсоод ээж нь гайхсан л яг тэгвэл Kurt нэг их тийм ууж исэн түүх чим ууж исэн тохиолдол гаргаж байгаагүй. Дээрээс нь Kurt гэвд гэх юм бол нилээн туранхай жижиг биетэй тэгэхээр нэг их юм ууж ус чадхгүй тэрийг нь бол ээж нь мэдээд байгаа. Энэ бүх мэдээллийг ээж нь аваад энэ мэдээлэл цагдаагийнханд ч ихсэндээ хэлсэн. Гэхдээ цагдаагийнхын Susan гэд бүсгүүдээр ямар ч арга хэмжээ аваагүй нь маш ачаалтай. За тэгээд тэр Susan гэд бүсгүүгийн хэлж байгаа Kurt үдшилэг дээр ууж исэн гэдэг та согтууруулах ундаа нь болохоор бүр нэг тийм айгүй алдартай согтууруулах ундаа юм бэлээ. Бараг 60 градусаас 95 градус хүртэл байдаг. Америкийн их хүмүүсүүдээр хориглогдсон би зургийг үзүүлээ. Иймэрхүү согтууруулах ундаа байдсан бэлээ. Энэ согтууруулах ундаа бол хүний амь насанд хүртэл аюултай. Маш аюултай тэмч болохоор нь их хүмүүсүүдэд хорьцсон ийм согтууруулах ундааг тэр өдөр Kurt маш их хэмжээгээр ууж исэн гэж сүсэн бүсгүйсэн. Ээж нь энэ талаар мэдсэн даруйда тэр үдшилэг рүү хамт явсан Kurt-ийн найзтай холбогдсон. Kurt та хоёрыг тэр үдшилэг дээр ууж исэн гэдгийг сонслоо. Тэгээд энэ үнэн үү юу гэсэн талаар хэл гэхэд найз нь тийм ээ битээр уусан. Тэгтээ Kurt маш их уусан. Яагаад Kurt-ийн тэгэж их уугаад байгааг ойлгоогүй л дээ нилийн их муудсан байсан. Тэгэд би Kurt-ийг нилийн муудсан байхыг хараад за хоёулаа одоо гэртээ ярах цаг нь болсон байна гэд түүнийг авч гарах гээд бэлтжижсэн. Битээр тэгэд байшингийн үүдэнд явах гээд хашлах ингээд түшээ зогсчихсан маань Kurt. Тэр үед би орж Kurt гнүүдээ аваад ирье гээд буцаад орчоод Kurt гнүүдээ аваад гараад ирсэн. Тэгсэн чинь Kurt байхгүй болсон байсан. Kurt-ийг иргэн тойрон руу хараад хайгаад юусоо алдаагүй тэгэхээр би за гэрлөө явцсан билгүү дээ согтлолт нь гайгүй болоод гэрлөө явцсан байж магадгүй. Тэгээд би ч гэсэн нэлээ ууцсан байсан болохоор сандраад гэрлөө явсан гэж хэлсэн. Энэ мэдээллийг яагаад ийм 2-3 өдрийн турш нуучв? Энэ чинь маш чухал мэдээлэл шүү дээ. За ингээл ээж нь бүр яхан мэдгүй байж итэл тэр хотод нэг ачаалтай юм болсон. Ээж нь хүүгийнхээ алга болчлоо гэдэг зургуудыг энэ тийм наагаа явжсэн штэ. Тэгсэн чинь нэг пянзны дэлгүүр яг тэр хүүгийнхэн зургийг шилэн хорон дээр наацсан байсан. Гэтэл энэ зургийг нэг хүн маш удаанаар ажиглаж зогсож байсан үйл таних хэрэгтэй. Пянзны дэлгүүрийн менежер гайхаад танд ямар нэг юм хэрэгтэй болов яасан бол гэж асуусан чинь энэ зургийг авч хаяа хэрэгтэй. А яагаад үлээ гэхэд энэ зургийг авч хаяа угаасаа ийм зураг байгаад нэмэргүй аль хэдийн үхчихсэн утгагүй цогцсон болтно. Энэ үгийг сонсоод мэдээж пенсны дэлгүүрийн менежерт айгүй хачин санагдсан л да. Гэхдээ яагаад ч нэг тийм сэтгэгцийн хувьд эрүүл бус хүн шиг байсан болохоор нэг их тоогоогүй. Гэхдээ ээжд мэдгэцэн өнөөдөр ийм зүйл тохиолдсон гэж. За энийг ээж нь бол тэр эрүүлийн цагдаа нарт тэр хүүг нь хайж байгаа цагдаа нарт хэлсэн байгаа. Гэхдээ яагаад ч энэ нэр чухал арга хэмжээ аваагүй. За ингээд 4 өдөр өнгөрлөө. Энэ үед бас нэгэн зүйл орж ирсэн. Энийн юу гэх юм бол Kurt-ийн
ангийн бас л нэг өсвөр насны хүүхэн нэг ажлын ярилцлаганд оролцоход машинтай явж байсан. Энэ үед замын хажууд нэг цагаан хачааны машин байсан, van. Энэ машины хажууд Kurt хідэн хүмүүстэй байсан гэж байгаа. Тэгээ Kurt-ийн ангийнх нь хүүхдийн үед гэх юм бол Kurt-ийг алга болцсон гэрийнхний хайж байгаа гэдэг мэдээллийг аваагүй байсан. Тийм болохоор аан за Kurt явж ийн гэж бодоод өнгөрсөн. Гэхдээ Kurt-ийн хэлсэн зүйлийг сонссон гэж байгаа. Тэр үед Kurt альвэ Франко яви гэж хэлсэн баг. Франко гэж юм бэ? За ингээд нэг асуулт гараад ирж байгаа. Тэгээ тэр найз нь ангийнхан хүүхд бол хэлж байгаа юм л да. Хэрвээ би Kurt-ийг алга болцсон байсан гэдгийг мэдсэн бол тэр үед тэр машиныг даах юм ямар нэг үйл хийх байсан юм. Намайг үнэхээр уучлаарай гэж ээж авт нэлсэн. Гэхдээ ээж авах нь гэх юм бол за юуцсан хүмүүс намайг таагаан байна. Энэ хоттой байгаа юм байна гэдэг ойлголтыг авсан. За ингээд байж итэл 28 буюу Kurt-ийг алга болсноос яг 5 өдрийн дараа тэг аимшигтай мэдээ хүн болгоны сонсгоос айжсэн тэр мэдээ ээж авт ирсэн. Ер нь хотынхоо ойролцоо нэгэн жалганд хүүхдүүд өглөө тоглож байгаад Kurt-ийн цогцыг олсон баг. Тэгээд хүүхдүүд цагдаа нарыг дуудаад цагдаа ирээ шалгатал яалтчгүй Kurt мөн болох тогтогцсон. Цагдаа нар ч гэсэн ээж авт нь холбогдсон. Энэ мэдээ үнэхээр аимшигтай байсан. Мэдээж л мөрдөгчд хэргийн газар дээр цогцыг шинжээчд судлаад юу болсон талаар мэдээл олохыг оролцсон боловч хамгийн хачирхалтай зүйл нь гэх юм бол яаж үхсэн бэ гэдгийг тогтоож чадаагүй. Бодод үзтээ. Би энэ дээр ямар ч гадны шарах сүр байгаагүй. Ямар ч нэг тийм цохиулсан, зодуулсан, гимцсэн тийм шинж тэмдэг бол байгаагүй. Зүгээр л жалганд шалбаагийн дунд олцсон. Тод улбар ширмгийн бодлоготойгоо гэрээсээ хот өмссөн байсан бодлоготойгоо байгаа. Мэдээж күрдэггүй хадгуул күрдэг нь тэр партиний байшинд үлдсэн. Харин ачрахтай зүйл нь гэх юм бол хүл нөхцөн гэхдээ зүүн хүлнийх нь гутал байсан, баруун хүлнийх нь гутал байгаагүй. Иргэн тойрных нь хаанаас ч болдог. Энэ мэдээг сонсоод ээж нь үнэхээр таалагдаагүй. Яагаад? Яаж ч бодсон хүний үхлийн шалтгааныг олохгүй нэгдэг чинь өөрөө их өчн штэ. Тэгээд гадны нөлөөг үхэл байна. Осол гэдэг одоо ийм цаалтыг гаргаж ирч байгаа. Ээж нь бол би хүүдээ юу тохиолсныг мэдмээрэн та нар надаа худлаа яриад байна гэдэг зүйлийг бол гаргаж ирсэн л дээ. Яагаад ч энэ ээж нь аав нь ч тэр энэ хотын цагдаа нарт итгэхгүй байсан. Сьюзенд ч итгэхгүй байсан. Тэгсэн чинь нэг ачаалттай зүйл болсон баа. Цогц олддог тэр өдрийн өглөө нилийн эрт Сьюзен Kurt-ийн гэрлүү залгсан. Аав ч тэнд ирсэн баа. Тэр бэр хэлэхдээ Kurt манай тар манай basement буюу манай подвалд ингээд амьдарч хонж исэн юм хонглож исэн юм шиг байна. Аа он тэр тариудаа очиж шалгасан л да. Гэхдээ ямар ч хүүгийнх нь уулмөр байгаагүй, хүүгийнх нь хэргэлдэг байсан. Ямар нэгэн төрөвч ч юм уу юу ч болдоггүй. Гэхдээ зойронд нь бол нэг цасцсан ор гуц шиг юм байсан. Хин нэгэн унтсан юм шиг харагдчихсэн. Гэхдээ хүү гэдэг өөрх нь хүү гэдгийг батлах юм юу ч байгаагүй. Ингээд аван гэрте ирээд ирсэн баа. За бас нэг ачаалттай зүйл нь гэх юм бол хүүхийн цогцолцсон тэр газрыг яг өмнөх оройн аав шалгаж явсан. Аав нь хөөх юм амхандаа л тэр хавийн бүх байшингуудыг өдөртөө хит хит ингээл шалгаал явуулсан баа. Тэгэл мэдээж хүн тийм тод улбар шир бодолоктай хахад мэдээж харна штэ. Гэхдээ байгаагүй. Тэгэхээр хин нэгэн хүүгийн цогцыг тэнд авьж тавьсан гэсэн. Бас нэг ачаалттай зүйл нь гэх юм бол шинжээчд Kurt-ийн цогцыг шинжилж байхдаа нэг зүйлийг олж мэдсэн. Яг уу спиртний хэмжээ бол байсан, цуснд нь алкогол байсан. Гэхдээ тийм их хэмжээнийх бол биш. Харин тэр нэг ачаалттай зүйл гэдэг нь юу гэх юм бол Kurt нас бараад 24-с 36 цаг болж байгаа гэсэн тийм дүн шинжилгээ гарсан. Тэгэхээр энэ эрэл хайгуул болж исэн 5 өдрийн хугацаанд Kurt амьд байсан гэсэн. Тэгээд сүүлийн 24-с 36 цагийн хооронд л нас барсан гэсэн. Тэгээд үүнээс өөр юу ч мөрдөгчтэй байхгүй. Тэгжээтэл нөгөө пянзны дэлгүүрийн менежер эмэгтэй штэ. Тэр эмэгтэй өглөө Kurt-ийг олддог өдрийн өглөө ажилдаа ирсэн. Гэтэл ажлын хаалганы гадаа баглаатай цэцэг байсан. Хажуудаа зурвастай. Гайхаа зурвасыг нонголохот л тэнгэр бол хөх сарнай болуулаан түүний цогцыг олсон утгуу чинхэгч гисэн. Гэдэг утгатай цагтлаасан. Энийг харсан тэр менежерт үнэхээр аимшигтэй байсан. Шууд цагдаагийн газар ирж тэр бүхнийг өгсөн. Цагдаа нар харин энэ зүйлийг олж мэдээд судалтал яалтчгүй нөгөө нэг дэлгүүрийн гадаа зургийг харж исэн хүн болох нь мөн болон тогтогцсон. Гэхдээ тэр үнийг бол сэтгцэн үед бол тогтвортой хүн биш байна гэж дүгнээд энэ хэрэгтэй ямар ч холбоогүй гэж дүгнээд зүгээр л явуулсан. Бодод үзтээ
энэ хэрэг одоо хүртэл тэг хүүтэн хэрэг юу байгаа. Curtain аимшигтай хэрэг дуусаад мэдээж гэр бүлийнхэн гашуудаа тэр хотынхэн тэр жигтэй гашуудад байж идэл 2 сарын дараа яг ижил төстэй зүйл болсон 13 нас төгсөр насны хүүн алга болсон хит хоног алга болж байгаад мөн л жалганд олцсон. Ер нь бол яг Curti үхэлтэй адилхан. Тэгээд хамгийн амжигтай зүйл нь гэх юм бол мөн л баруун хөлнийх нь гутал байгаагүй. Тэгээд тэр нас барсан Ижин гэдэг залуу Curt 2 бие нэг танд байсан. За энэ хэрэг бол ийм л байгаа юм. Гэхдээ энэ хэргийг сайн судлаад ингээд бүх хүмүүсийн сэтгэлийг унших юм бол яг хит хитэн гаргалгаа байгаа. Ер нь тэр Curti уусан гэдэгээ согтуурлах хундаа бол үхлийн үйлдэл ялангуяа урд нь согтуурлах хундаа хэрэглэдэггүй байсан ч юм уу тийм өсвөр насны хүүхдийн биед бол огт зохимжгүй. Тиймэрхүү согтуурлах хундаанаас болж хортлогонд орж үхсэн тохиолдол зөндөө байдаг. Тэгэхээр ямар нэгэн байдлаар тэр согтуурлах хундаатай холбоотойгоор осол байсан гэж үтсэн хүмүүс бол зөндөө байт юм билэ. Ихэнх хүмүүс хэлэхдээ за тэр Halloween-ийн party дээр ямар нэгэн зүйл буруугаар иргэсэн. Магадгүй өөр хотоос хүмүүс ирээд өсвөр насны хүүхдүүдэд мансууруулах бодис өгсөн байх. Магадгүй уух юмд мансууруулах бодис өгдөг ч юм уу. Ер нь ингээд нэг мансууруулах бодис зардаг хүмүүс өсвөр насны нэг тийм бие хамгаалах чадваргүй хүмүүсийг эхний ээлжинд уух юмд нь хийж мансууруулдаг ч юм уу. Тэгж яагаад өөртөөхөө үржлүүлэгч болж татдгийн гинэ тэгэхээр яг тиймэрхүү зүйл болсон байж болох юм гэж байгаа. Айсгүй бол зүгээр л нас бийн төрсэн хүмүүс хүүхдүүдээр тоглоё гэж шийдээд мансууруулах бодис ч юм уу ямар нэгэн зүйлийг өгсөн байгаа. Тэгсэн чинь Curtin би энэ мод чихэлсэн, тэр үед сандарч чихэлсэн. За тэгээд тэр Susan гэд бүсгүн зайранд болов хэсэг хугацаанд амьдарч ийсэн. Тэгээд биений итгэрхийг хүлээж ийсэн гэж магадгүй гэж хүмүүс. За удахгүй босоод ирэх үеийн амьсгалтайгаа байна гэдэг ч юм уу. Тэгээд босч ирэх нь хүлээгээд харж ийсэн баг. Гэтэл харамслын Curt нас барсан. Тийм болохоор яахан мэдхэв болонгуутлаа цогцыг нь гаргаад тэр ойрхон авчид хайсан гэсэн үг. Ер нь бол маш олон хүн энэ гаргалхан дээр байдсан мэлээ. Яг олон хүн хүний комментиг унших нь бол за энэ нь бол яг нэг тийм зориултай аллага бол байгаагүй төлөвлөлдсөн ч юм уу хин нэгэн зориудаар бол Curtiг алаагүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар нэг тэнэг тоглоом шоглоом ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар зүгээр нэг тэнэг үдшилэг нь энэ хүүг хороотсон болохоор яг яахан мэдгүй болсон. За тэгээд тэр найз нь ч энэ бүхэнтэй холбоотой тэр Susan гэдэг бүсгүйч холбоотой Susan-ийн найзууд тэр үдшилэг дээр байсан хит хит хүмүүсгээд энэ бүхэнтэй холбоотой. Тэгэхээр бүгд ингээд BB-ийнхаа хэргийг нууж байгаа. Ер нь яг л ингээд Америк кинон дээр гардаг шиг яг нэгэн нас барчингууд бүгдэрийн хэргээс цухтахын тулд ингээд дор бүрний ингээд хамтдаа нэг түүх зохиочж байгаа штэ. Тэгээд тэр түүхийнхаа дагуу явж байгаа гэсэн. Хидоогийн дотор дараа нь тийм цагаан хачааны машинтай байсаа байхад нь харсан гэдэг найз нь ч гэсэндээ энэ бүхэнд оролцсон байж магадгүй. Тийм болохоор худлаа ирсэн байх. Зүгээр л Curtiг эсэн мэд гадуур явж исэн гэсэн мэдээллийг өгж төөрөгдүүлгийг хүссэн байх. Гэсэн бас нэг таамаг гэдэг юм лээ. А зарим хүмүүс хэвд гэх юм бол үнэхээр тэр согтуурлах хундаанаас л болсон баг. Угаасаа Curtin би тийм спиртийг даах чадваргүй байсан. Тэгээд маш олон хоногийн хугацаанд хорцсон. Тэгээд гэрлэг ухаас айсан. Яг тэгвэл арх уучихсан учраас тэгээд айж Susan-ос гуйж гэрт нь хорогдчихсэн. Тэгээд Susan ч гэсэндээ яхад өрөвцсөн байдлаар гэрте оргонуулж исэн баг. Харамслаа нэг энэ үеэр Curt нас барчихсан. Тэгэхээр Susan яг яхаа мэтгэ болоод олооны төвш гэрийнхэнд нь худлаа ирсэн. Тийм болохоор одоо хүн зоринд нүксэн байдалтай байна. Тэгэхээр яахан мэдгүй найзуудтайгаа нэлж ин зүйлийг хийсэн ч юм уу. Ер нь бол янз янзын таамаг байна. Гэхдээ энэ хотын цагдаагийн ихний хувьд бол маш хачин. Яагаад энэ хэрэг дээр ийм бага ажиллав? Хин нэг нэг хамгаалаад байгаа нь ер нь бол тодорхой харагдаад байгаа. Магадгүй Сьюзник хамгаалаад байна уу? Эсвэл цагдаагийнх нь болохоор энэ хэрэгтэй бас холбоотой. Магадгүй цагдаагийнх нь тэр хар тамхи наймилдагч юм ямар нэгэн байдлаар мансууруулах бодистой хүмүүстэй холбоотой байсан баг. Учир нь гэх юм бол тэр хотын яг тэр цагдаагийн хилцэн хідэн цагдаандар нь хар тамхи мансууруулах бодистой хамаатай хэрэгээр өөртөө асуудалд ороод өөртөө ялан дунжсэн. Тэгэхээр тэр хотын цагдаа нар ер нь бол бүр ингээд бохир цава юмд орооцолдсон байсан гэсэн үг. Тэгэхээр бас өөртөө хэргийг хацаалахын тулд энэ хөөг зүгээр л ингээд ашиглаад хайцсан байх магадaltaй. Харин дараа нь бас нэг давхцалтай гарсан тэр 13 настай хүүгийн үхэл
Яг тэр бол бас осол байсан гэхдээ цуврал алуурчны хэрэг юм шиг харагдуулахын тулд яг Kurt-ийн байдлаа адилхан болохын тулд баруун талын гутлыг авч хайсан гэдэг ч бас таамаглад байт юм билэ. Энэ хэргийг би судлаад бүх комментуудыг уншаад хүмүүсийн гаргаж байгаа энэ таамаглууд төвшүүлж байгаа таамаглуудыг уншаад яг ингээд тулааны нөхрөө орсон. Одоо хүртэл ингээд бодогдоод байна. Айгу ач юу нь бол энэ хэрэг дахиад нэгэд 2016 онд ч гэсэндээ судалсан юм билэ. Харамсалтай зүйл нь гэх юм бол Kurt ээж хоёр үед гэх юм бол хүүгээ ха яаж үхснийг олж мэдэхгүй байсаар байгаад өөртөө хөшрөөд нас барцгаасан. Харин ах нарынх нь үед гэх юм бол бүгдээр тус тусын амьдралтай тэгээд ах нарынх нь зарим нь нас барсан юм билэ. Тэгээд одоо яг нэг ах нь одоо хүртэлтэй дүүгийн ха энэ хэргийг үнэн мөнгөнийг нэлрүүлэх гээд явж байгаа юм билэ. Тэгээд одоо хүртэл энэ хэргийг хүмүүс илрүүлж хэсэ гээд коммент бичээр л байгаа юм байна. Ер нь ингээд хүмүүс коммент бичээд энэ хэргийг судалж явах тусмаа л энэ хэрэг дээр илүү анхаарал төвлөрөөд зарим хүмүүс бол бүр ингэсэн мэлээ. Тэр Сьюзен ялангуяа тэр үдшилэгт хамт явсан бас найз нь та нар ямар нэгэн юм мэдчихэж байгаа штэ. Одоо хийх цаг чинь болсон. Яаж ийм муухай нууцтай ингэж удаан амьдраад байгаа юм бэ? Шударга биш үү? Та нар үнний хэлээд гарч ирээч гээд ер нь бол тэр хүмүүсийн Facebook л үртэлтэй хүмүүс айгүй их бичдэг юм билэ. Тэгэхээр энэ бол үнэхээр аимшигтай тэгээд хүүтэн хэрэг баг юм. За ингээд өнөөдрийн хоёр аимшигтай гэм тэрэг маань энэ түрээд өндөрлөж байна. Өнөөдрийн бодлолт бол ингээд алиалагчийн бодлолтойла хийсэн зүйл нь гэх юм бол ингээд улаанаар дээр дороо зурж өгөөд хамрын дээр зүрх зураа тэгээд гялгар зүрх юм шиг болохын тулд ингээд цагаан контрол эффект оруулсан байгаа. Уруулны үед гэх юм бол уруула улаанаар бодчаад салфеткаар ингээд шингээж аваад жоохон стейн толб маягийн болонгуудлаа бор хүрээлэгчээр инээж байгаа юм шиг болгоод за тэгээ мөн гэрэлтж байгаа юм шиг эффект өгсөн. Тэгэд нь улаан нүүрэн дээр зурсан энэ детейлүүдийнхаа үзүүрүүд дээр нь шигтгэн нааж өгсөн байгаа. За тэгээ бас миний хийсэн хак гэх юм бол сормос бол ингээд нэг бүтэн сормос байсан. Тэгэн гоо дундуур нь хайчлаад урт хэсгийг нь дээд сормосныхаа төгсгөлд наасан байгаа ката эффект оруулаад харин нөгөө уртлын хэсгийг нь хайчилж явангуулаа нүднийхаа доор нааж өгсөн. Тэгэхээр яг ингээд нэг алиалагч юм шиг дүр төрхийг гаргаж чадсан байх гэж найдаж байна. За ингээд бичлэгнийхаа төгсгөл та бүхэндээ өнөөдрийнхөө giveaway-ийг танилцуулъя. Дахиад giveaway зарлж байгаадаа би бол маш их баяртай байна. За энэ удаагийн giveaway маань миний Instagram хуудсан дээр явагдана. Би Instagram-ын чи гаргачихъя. Миний Instagram-л оронгууд яг энэ look-тэй пост байх болно. Тэгээд тэр постн доор яг яаж оролцох вэ гэдэг талаар нь дэлгэрэнгүй мэдээллийг оруулах болно. За тэгээд энэ giveaway маань ямар өчртэй вэ гэх юм бол би Flame brand-тэй хамтарч хийж байгаа giveaway. Би яг Flame-тэй хамтарч ажиллаад бол олон жил болж байна. Тэгээд яг Flame Albis-ны ambassador гэж явдаг байгаа. За тэгээд Halloween-ийн баярыг тохиолдуулад Flame-тэй хамтдаа 1 сая төгрөгийн аацтан шалгаруулах гэж байгаа. Аацтан болох юм бол Flame дэлгүүрээс 1 сая төгрөгөнд арьс арчилгааныхаа бүх зүйлийг авч болно гэсэн үг. Тэгээд 1 сая төгрөнд бол хэдэн сарынхаа арьс арчилгааг хангалттай бэлдээд авчин. Тэгээд арьс арчилгааны дуртай охид залуучууд бас найз охиндоо ч юм уу ээждээ ч юм уу гээд хинт ч авч өгч болно. Тийм болохоор бүгдээр итгэвтэй оролцоорой. За ингээд миний дараагийн дугаараар уулзъя. Наттай хамтдаа бүхэндээ маш их баярлалаа. Миний илгээр good vibes only. Bye.